Эрдэнэ Монгол компаниас шинжин сумын малчдыг одоо тарган тавтай хаваржиж малан тарган байх болтугай гэдэг тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа. Тэгээ малчдыг дэмжих хөтөлбөрийг нийтдээ мэдэлье. За, ингээд Эрдэнэ Монгол компаниас гаргаж байгаа өвс тэжээлийн дэмжлэгийн батламжийг гардуулъя. Юуны түрүүнд энд хүрэлцэн ирсэн сум орон нутгийн удирдлагуудын шийдвэрийг хүлээж авсан Эрдэнэ Монгол хувьцаат компанийнхаа хамт олонд юуны түрүүнд баярлалаа. Тэгээд хамтран ажиллах нийгмийн хариуцлагын хүрээнд Эрдэнэ Монгол хувьцаат компаниас 2100 боодол өвс 1100 хэвгийг хүлээлгэж өгч байна. Тэгээ юуны түрүүнд бас нийт сумынхаа малчид ард иргэдийнхээ нэрийн өмнөөс танай байгууллагад баярлалаа. Тэгээд сумын ард иргэд бүгдөөрөө ижил тэгш хүртээмжтэй байх учраас энэ өвс тэжээлийг бүгдөөрөнд нь ижил малтай ч бай, малгүй ч бай, бүх өрхөд ижил тэгш хүртээмжтэй хүргэхээр одоо сумын онцгой комиссийн дарга маань хажууд зогсож байна. Орлогч дарга маань өнөөдөр бүх ард иргэдэд бүгдэнгийг нь тарааж дуусганаа. За, илүү гарсны нь бол сумын онцгой комиссийн нөөцөд бүгдэнгийг нь тоо ёсоор нь хүлээж авна. Ижил тэгш хүртээмжтэй хүртээнэ. Тэгээд танай хамт олонд бас баярлалаа. Тэгээд цаашдын чинь ажил бас амжилт хүсье. Талархаж байна. Энэ хөтөлбөр маань жил болгон хэрэгжиж өнгөрсөн 2023 онд мөн идэл тооны дүнтэй өвс тэжээлийн дэмжлэгийг бол одоо Шинэ сум болон бусад сумдуудад үзүүлж байсан. За, энэ жил мөн ялгаа авахгүй Шинэ сумд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөр маань үндсэндээ бол малчдын өвөлжилт болон хаваржилтын хүндрэлтэй цаг үед малчдад дэмжлэг болсон, бас нэлээдгүй малчдынхаа бас эрх ашигт малчдын таашаалыг хүртсэн ийм хөтөлбөр ажил болдог оо. Тэгээ энэ ажлыг бол дэмжээ хамтан оролцоо сумын засаг даргын тамга газартайг бол зохион байгуулалт хийгээ явж байна. Гэж өнтэй сайхан хаврыг давах болтугай. Энэ жил илүү сартай өвөлгээд өвлийн сар бас нэлээн урттуу. За, хавар тийшээгээ болоод ирэхдээ хавар нь бас нэлээн зүтгүүдүү гэж манай малчдын хэлдгээр нэлээн зүтгэж орох тийм шинжтэй цаг агаарын байдал нөхцөл байх шиг байна. Тэгэхээр та нарт жижигхэн ч гэсэн дэмжлэг үзүүлж энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм шүү. Та нарт минь ингээд тарган сайхан хавраа аятаа тухтаа давж зуныхаа сартаа элбэг дэлбэг золгоорой гэж ерөөе. Баярлалаа.